Дархуул аймгийн соёл урлагийн газар болон тус газрын харьяа залуучууд театр, музей, төв номын сан, хүүхдийн номын ордон, Шарын гол орхон Хонгор сумдын соёлын төвүүдэд 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар техник тоног төхөөрөмжийн шинэчлэл хийлээ. Соёлын орон зай, соёлын орчин бүрдүүлж улмаараа соёлын үйлчлэгний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх хүрээнд гадна зориулалттай 6 харьцах нь 12 хэмжээтэй зөөврийн хилээд дэлгэц, 16 харьцах нь 10 метр зөөврийн тайз, ухаалаг дэлгэц компьютер, принтер зэргийг хүлээлгэ өгсөн байна. 2022 оны 9-р сард соёлын ажилтнууд маань соёлын орон зай үйл ажиллагааг зохион байгуулад энэ үеэр одоо Дархуул аймаг маань явуулын соёлын орон зайтай болох ийм боломж байгаа эсхийг одоо сангийн сайдад уламжилжсэн. За энэ бол яг энэ үеэр бол сайдаас бол 500 сая төгрөгийг шийдвэрлэх боломжтой гэдгийн шийдвэрийг танилцуулж байсан. За ингээд өнөөдөр яг Дархуул аймагт маань 16-10 метрийн харьцаатай зөөврийн тайз, замун 12-8 метрийн харьцаатай лед дэлгэц, замун одоо бусад тоног төхөөрөмжүүд байна. Хүлээ авах үйл ажиллагаа бол аль биесээр болж байна. Тэгэхээр яхаа аргагүй Дархуул аймаг маань соёлын одоо чанар хүртээмжийг сайжруулахад эдгээр техник тоног төхөөрөмж хэрэгслүүд бол яхаа аргагүй хэрэгтэй байсан. Дархуут маань одоо нийслэлийн дараардаг 2-р том хот байгаа. Тэр энэ хотын маань залуучуу театрын тайз бол одоо сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр ингэж иж бүрэн тоноглогдож байгаад соёлын салбарынхан маань маш их баяртай байна. За үүнээс гадна одоо 2024 онд Дархуул аймгийн соёл урлагийн салбарт маань 300 сая төгрөгийн мөн техник хэрэгсэл тоног төхөөрөмжийн одоо дэмжлэг ирж байгаа. За эдгээр тоног төхөөрөмжөө бид 7 хоног мөн хүлээж авахаар ажиллаж байна. За ингэснээр одоо Дархуул аймагт үйл ажиллагаа явуулж байгаа соёлын 8 байгууллага маань ямар ч байсан төрийн үйлчлэгний тоног төхөөрөмжөөр бол ээж бүрэн одоо хангагдаж байна гэж үзэж болох юм аа. Залуучууд театр, аймгийн музей, төв номын сан, хүүхдийн номын ордон, гурван сумын соёлын төвд 800 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 25 нэр төрлийн 113 ширхэг тоног төхөөрөмж техник хэрэгслээр инхүү хангагдлаа. Ингэснээр иргэд олон нийтэд соёлын үйлчлэгийг чанартай хүртээмжтэй хүргэх нөхцөл боломж бүрдэж байгаа юм хэмээн аймгийн соёл урлагийн газрын дарга соёл эрдэнэ энэ үеэр онцолсон юм а.